тавилгын хувьд одоо сэтгэл хангамж ширээ. За, баярлалаа. За, би ч одоо энд овоо өргөн худалдаа хийж л шинэ жил болох гэдэг бүх хүн л одоо энэ бас хүмүүс их явж байна. Тэгээд энэ хооронд бас ямар ч байсан одоо өөртөө нэг ширээ авлаа. Нэлээд сайхан шар өнгөтэй, их таалагдсан, хамгийн гол нэг хөдөлгөөн байхгүй, их өнгөлөг, тэгээ их чанартай санагдсан. Тэгээ надад их таалагдсан. Тэгээ одоо нэг тийм одоо ажлын байрны сайхан ширээ авлаа. Бас нэг одоо буудан авлаа. Мөн одоо бас угтвар ширээ, жижиг ширээ гэх мэтлээ одоо энэ ажлын өрөөний өрөөгөө л одоо шинэ жилдээ нэг атайхан болгочих гээл. Тэгэл одоо аваад явж байна. Цаашид бас Согоо тавилгын их дэлгүүр маань бас 7 хоногийн турш 50% хямдралтай, бүх бараг тал үнээр гэсэн ийм хямралтай бодлоо зарласан юм л да. Энэ талаар ер нь. За, тийм байна. Энэ дээр их бодиттой хямдрал байна яг. Одоо янз бүрийн хийсвэр хоосон биш. Яг л одоо үнэхээр юм бодиттой, яг өрний дүн, үндсэн үнийн дүнгийн тавиал хинтээч маргашгүй өөрснөө бодоол 50% нь яг өөрөө тооцоол өгөхөд яг таарч. Тэнд би бас их шудраг, их зөв, ард түмэндээ одоо их хандсан, их зөв үйлчилгээ, шудраг үйлчилгээ байна гэж тэнд бас их сэтгэл хангалуун байна. Ягаад гэвэл одоо өөрөө үнэ бодоол яг үндсэн үнээс нь 50% нь ягаал одоо тэр бас хүмүүс маань бас шамдаад энэ тодорхой хугацаатай юм байна. Азтай одоо энэ тодорхой хугацаанд нэрээ бас азын суглаа сугалж болох юм байна.